нар ээсэн налгар өдрүүд үргэлжилж урт сайхан намар болж байна. Хангай дэлхий зургийн өнгөөр өөрийгөө чимэглэж, үгээр хишгүй, үзгээр бичишгүй гоо үцгэлэн гайхуулсан энэ л өдрүүдэд Монгол улсын газар тариалангийн бүс нутагт ажил хөдөлмөр эд ундарч байна. Хүн ардынхаа хүнсний хэрэгцээг хангахаар хаврын тариалалтаас намрын ургац хураалт дуустал тариаланчид борив бохис хийх чөлөөгүй хөдөлмөрлөдөг. Түүний шимээр улс хотлоороо горил будаа хүнсний ногоогоор өөрийгөө хангаж хангалуун сайхан аж төрж байна. Энэ л хөдөлмөр бүтээлийн дунд Монгол улс атар газар эзэмссэний 60 жилийн ойдоо өндөр бүтээлийн бэлэг барихаар шаргуу ажиллаж байгаа байгууллага бол Булган аймгийн Хотог өндөр сумын Гурван Борхууд компани юм. Ижи мөрдийнхөө урсгалыг толдон ингэртэн бүүвэлсэн Гурван Борхууд хайрхан. Уртаашаа 70 км үргэлжлэх энэ их улсын өврөөс Монголын олон арван эрдэмтэн мэргэд төрөн гарсан бол мөн л энэ нутгаас улс даяар нэрэн дурссан алдаргав ятан тариаланчид хөдөлмөрч хамт олноор төрөн гарсан юм а. Тэдний нэг нь асралт их уул Гурван Борхуудынхан алдраараа өглөж монголчуудын эртний уламжлалт хүнс халтар арвайг нутагшуулж орон нутгийн брэнд болгож чадсан газар тариалангийн Гурван Борхууд компани. Булган аймгийн Хотог өндөр сумын Хамтаа багийн нутаг баян усар хайрхныхаа үрт бид дараа удааныхаа дэргэд байна. Булган аймгийн Хотог өндөр сумын 3 Борхууд компаниуд бол өн эртний төвхтэй ийм компани байгаамаа. Хамтаа нутгийнхаа энэ сайхан зан олонныхоо ажил хөдөлмөрт хүмүүсийнхаа хөдөлмөр дээр анх үүсгэн байгуулагдаж байсан. Гэтэ 1992 онд үүсгэн байгуулагдсан. Одоо 27-8 жил үйл ажиллагаа явуулж байгаа энэ компани. Өөртөө газар тариалангийнхаа үйлдвэрлэлийн хувьд бол бас олон жилийн түүхтэй 40-50 жилийн түүх бас энд өгүүлэгдэх болно. Бас энэ компанид бол ажиллаж байгаа ажил нь бол их өндөр байдаг юм аа. Энэ компани одоо бас үүсгэн байгуулж ирсэн газар нутаг дээр тарийн талбай дээр гэж яриа да. Энэ тарийн талбай дээр олон компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ олон компаниуд бас амжилттай газар тариалангийн үйл ажиллагаа явуулж өндөр ургац авч бас ард улс орн болон ард иргэдтэй бас гурил будаа тарай бодаагаар бас үйлчилж ингэж явж байгаа. Бас нөр их ажлын үр дүн энд харагддаг юм аа. Хамтаа нутаг бол үнэхээр бас байгаль, уул ус маань бол жигдэрсэн ийм сайхан газар. Энэ сайхан газар бол тарай ногоо бас үнэхээр энэ сайхан ургадаг. Сүүлийн үед бас газар тариалангийн технологи, техник их сайн хөгжсөн учраас бас улам өндөр ургац тарайнуудыг бол авч байна. Бас сайхан байна. Бол газар тариалантай амьдралаа холбоод 20 гаруй жил болж байна. Манай нөхөртэй. Ер нь бол мэдээж 20 гаруй жилийн туршлага гэдэг бол нэлээд сайн туршлага. Гэхдээ бид эдийн манай хамт олонны хүч хөдөлмөр бас их шингэн. Мэдээж энэ сайхан амьдралыг авч явахад олон ч хүний хүч хөдөлмөр яадаг, олон ч хүний туршлагатай ажилчдаар бага их бүрдүүлсэн байгаад манай газар тариалан бас сайн явж байгаа гэж боддог. Бид өшөөч энэс илүү сайн, илүү амжилттай сайн ажиллана, илүү их гурил булаан бодаа болоод 10-ааныхаа үйлдвэрлэлийг илүү их хөгжүүлнэ, илүү их сайн ажиллана гэж чармааж ажиллаж байгаа да манай хамт олон тий. Гурван Борхууд компани Хотог өндөр сумынхаа Хамтаа багт төвлөрөн үйл ажиллагаагаа явуулдаг. Анх 1997 онд Магсаржав сангийн аж ахуйн харьяанд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Түүнээс хойш тасралтгүй ажилласаар 1992 онд Магсаржав сангийн аж ахуйн газар тариалан мал аж ахуйн зохицолбор бригадын туйран дээр
компани аж ахуйн нэгж болон зохион байгуулагджээ. Тус компани 1000 гаруй га эргэлтийн талбайтай. Улаан буудай болон халтар арвай тариалах, халтар арвайн гурил үйлдвэрлэх чиглэлд үйл ажиллагаагаа явуулж байна. Гурван Борхууд компани өнгөрсөн хугацаанд 3 удаа улсын тэргүүний тариаланч хамт олноор шалгарсан түүхэн амжилтаараа бахархдаг. Мөн 1999 онд Алтрын 40 жилийн ой нэрмжид уралдаанд тэргүүлэн Алтан түрүүний эзэн цум. 2001 онд урин шаараа улсад 1-р урьдчилсан. 2002, 2004, 2005, 2007 онд аймгийн тэргүүний тариаланч хамт олноор шалгарч байсан Бахтан түүхийн эзэд юм. Ажиллаж байгаа ажилдаа ч гэсэн их сэтгэл хангалуун. Тэгээ ер нь бол үнэхээр одоо компанида сайн ажиллаад, сайн цалин авъя, сайхан амьдралаа сайхан болгоё гэдэг ийм сэтгэлээр ер нь ажилладаг. Манай ажилчид бол ер нь бол тэгж одоо ийш тийшээ өөр компани шилжиж ажиллая, энэ нь илүү юм уу гэдэг тийм сэтгэлээр өрлөхгүй ажилдагт би их баярлж явдаг. Тэгээд ажилчдаа ч гэсэн ер нь их доктор сууршилтай байх тал дээр өөрөө бол хамгийн анхаарлаа хандуулж ажилладаг. Тийм учраас манай компани үйл ажиллагаа ч гэсэн бас их жигд одоо хамжилттай яваа гэж бодтiin. Ер нь бол мэрэгшүүлэх тал дээр бол их анхаарч ажилладаг. 1990-ад оны үед газар тариалан эрхэлдэг томоохон аж ахуйн нэгжүүд задарч бүтцэн багассан ч Гурван Борхууд компани газар тариалангийн хэвшиж тогтсон системийн цогц байдал, боловсон хүчний нөөц, технологийн чадвараа сайжруулсаар иржээ. Тэд тариалангийн салбарын дотоод нөөц рүү чиглэж, байгаль экологийн нөөцийг бүрэн ашиглах, удирдлагын менежментээ сайжруулах, технологийн гормыг мөрдөх, ирээдүйрээ харсан ухаалаг, эзний сэтгэлгээтэй болгох, тариаланчдын өмчтэй харьцах сэтгэлгээнд өөрчлөлт оруулсан, төрийн бодлоготой хөл нийлэн хийж буй ажилдаа чин сэтгэлээсээ хандаж, гам бат ойлголттой Батбэх байгууллагыг бий болгож чаджээ. Ер нь бол сүүлийн үед бол улаан бууданаас гадна арвай гэдэг халтар арвайг бол үндсэн бүтээгдэхүүн болгож тариалж, түүн дээрээ бол арвайн гурилыг үйлдвэрлэж Монгол улсынхаа өнцөг болон бовтвол үйлдвэрлэн борлуулж тарааж ингэж одоо хүнсний нэг сайхан хүнсний хэрэгцээг бол хангаж байгаа ийм байгууллага байнамаа. Байгалийн элдв хүчин зүйл газар тариаланг эрсдэлд оруулж болно. Үер ус мөндөр цасны алиндаж сөхрөөгүй хөдөлмөрч хамт олон чанартай ургац авахын тулд шинжлэх ухааны үндэстэй ажиллаж байна. Энэ нутгийн хөрсөнд үржилшим хангалттай. Гэхдээ үр суулгаж, ургуулад хурааж аван цааш нь борлуулах нь газар тариаланг идэвхтэй дэмжиж өгөх хэрэг биш. Хамгийн гол нь эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой гэдэгтээ тэд санал нэгдсэн. Тиймээс халтар арвай тариалж, арвайн гурил өөрсдөө үйлдвэрлэж, орон нутгийн брэнд болол хөгжүүлж чадсан нь ус даяар эрэлт ихтэй бүтээгдэхүүн болжээ. Анх халтар арвайны 8 кг үр суулгаж байсан бол өвдгөө тариалалтын хэмжээ арвайн гурил үйлдвэрлэлийн хэмжээг өрөөсгөн 2009 онд орон нутгийн шилдэг бүтээгдэхүүн, 2010 онд хэрэглэгчийн таашаалд нийцсэн бүтээгдэхүүн, 2011 онд экологийн цэвэр бүтээгдэхүүн, 2012-2015 онд хангай мөсийн түншил үсгэлэнгээс экологийн цэвэр бүтээгдэхүүнээр шалгараад байна. Тариа будааг хуураад болгоод арвай будаа болгодог юм байна. Арвай будаа гэлдэ. Арвай будаа. Хүүхдүүдтэй хэрхэн яаж таниулах вэ гэдгийг бүтэн өдөр 10 гурил хийдэг үйлдвэр дээр хутаг өндөр сумдаа очиод бүтэн өдөр өөрөө ажиглаад тэрийг хэрхэн яаж боловсруулж хийж байгаа талаар харж ирсэн үндсэн дээр хүүхдүүд дээрээ түүнийг буулгасан байгаамаа. Тэгвэл арвайн гурилаа үзэм, элсэн чихэр, хатаасан жимс, үзэм. 4 ширхэг зүйлээр амталж өөрсдийнхөө хүснээр амталж идэв. За 13 гэдэг бүтээгдэхүүн маань бол манай Булган аймгийн маань брэнд бүтээгдэхүүн. За тэгээ хүүхдүүд 13-ыг таньж мэдснээр өөрийн биед хэрхэн сайн тустай вэ гэдгийг мэдээд 13-ыг хэрэглэх тийм хүсэл эмрэлтэй
хүсэл эрмэлзэлтэй болох тийм зорилготойгоор тухайн сэдвийг сонгож ажилласан байгаамаа. Мэдээж Монголын ардын ашиг тусыг хүртэж байгаад бол барьтаа явдаг. Ийм байна. Тэгээд ер нь бол үзээгүй хүн гэж үзэж байгаарай. Бодсоо хэрэглээгүй хүн хэрэгжилж байгаарай. Яагаад гэвэл энэ үнэхээр одоо цэвэр одоо сүүлийн үед ярьдаг органик эко бүтээгдэхүүний нэг бол энэ 10 гол байгаамаа. Яагаад гэвэл хөрс нь бэлэн байж гин, ус нь бэлэн байж гин. Яагаад гэвэл энэ их сайхан уудан газар нутаг нь бэлэн байж байгаа учраас эндээс л гарч байгаа. Хүнээс хамгийн гол нь хүний хөдөлмөрийн хүчээр гар хөдөлмөрөөр ингэж бүтэж байгаа. Дээрээс нь бол бид нар болж өгвөл их механик ажиллагаа оруулахгүйгээр болж өгвөл тэр үндсэн түүхэн уламжлалаа хадгалаад ингэ явж байгаа учраас энэ бүтээгдэхүүн чанарын дээд түвшинтэй гэж хэлэхэд бол тэрнийг л батлахын төлөө л явж байгаа. Үйлдвэрлэлд ямарчсан 7-8 жилийн үрийг үзэж байна. Гэхдээ анх бол манайх 10-ийнхаа үрийг гаргаж авах гэж нэлээд их урт хугацаа зарцуулсан байгаа. Тэгээд 6 кг үрнээс одоо өдий хүртэл тариалт хийх хэмжээний үртэй болоод ажиллаж байна. Энэ жил бол 200 гаруй гад тариалт хийсэн байгаа. Тэгээ манайх 10 бол үнэхээр одоо арай илүү онцлогтой. Тэгээ 10 гурил манай үйлдвэрлэдэг 10 гурил бол ер нь бол бусад одоо үйлдвэрийн 10 гурилаас илүү давуу тал нь юу юм бэ гэхээр үндсэн түүхий 10 маань бол одоо эртээр үеэсээ манайхны жинхэнэ тариалж хэрглэж идэж ирсэн одоо түүхий идээр хийдэгтэй л илүү онцлог байгаа. Тэгээд манай компани бол бас 10 тариалах 10 гурил хийх туршлага бол бас арай илүү давуу. Манай 10 гурил бол ер нь хэрэглэгчдийн таашаал үнэхээр нийцсэн ийм л гурил болоод байгаа. Тэгээд манайх бол их хэрэгцээ ихтэй. Үнэхээр одоо хүмүүсийн шаардлагад нийцсэн байгаа учраас хүмүүс бол илүү одоо сонирхдаг байх гэж боддог. Тэгээ манай компани хамт олон бол үнэхээр одоо энэ Булган аймгийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэгээрээ бас илүү их бахархаж явдаг. Тэгээ энийгээ ч гэсэн цааш нь илүү одоо хөгжүүлж ажиллана гэж боддог. Манай 10 гурил бол ерөнхийдөө дандаа гар аргаар хийгддэг. Гар аргаар уламжлалт аргаар хийгддэг учраас бас арай амт чанарын хувьд бол бас давуу талтай. Маш олон дамжлагаар цэвэрлдэг тийм ээ. Үнэхээр бас хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа учраас сайн цэвэрлж, сайн одоо гурил хийхэд тулд одоо сайн ажилдаг, нэлээ их олон хүний хүч хөдөлмөр шингэсэн ийм л бүтээгдэхүүн болдог доо. Гурван Борхууд компани 2005 оноос эхлэн Халтар арвайгаар гурил үйлдвэрлэж, Хөвсгөл, Эрдэнэт, Улаанбаатар хотууд болон хөрс зэрэгэлдээ аймаг сумдуудад нийлүүлж хэсэн нь эрэлт ихтэй явж өдгөө үйлдвэрлэлээ өргөжүүлж байна. Энэ үйлдвэрийн онцлог нь уламжлалт гар аргаар 10 гурил хийдэг туршина. Монголчууд эртнээс нааш Улаанбуудаагаас өмнө 10 гурил тарьж гар аргаар боловсруулан хэрэглэдэг байжээ. Халтар 10 гурил нь хүний биед хэрэгтэй эрдэс байдэс амин димээр баялаг, хоол боловсруулах эрхтний гөрүүлзэх хөдөлгөөнийг сайжруулж зөрөх судас, хавдрын зэрэг өвчнөөс урьдчилан сэргийлж хит таргалтаас хамгаалдаг онцгой ач холбогдолтой бүтээгдэхүүн юм а. Гурван Борхуудын тариаланч үйлдвэрлэгч хамт олонны харахад нэгэн зорилгын төлөө аж амьдралаа зориулсан хамт олон л ийм байдгүй гэлтэй. Гар сэтгэл нийлвэл амжилт бүтээл аяндаа ирдэг гэдгийг тэднээс харж болно. Ажил хөдөлмөрийн хашир сууж дойг үтсэн механикууд, механикжуулагчид эднээ бий. Тэдний цөөн гүн энэ байгууллагада тасралтгүй 20 жил ажиллажээ. 20 хавар 20 намрыг хамт туулсан тэд. Тариаланч хүний аз жаргал бол намрын тариа хураалтын өдрүүчүүдээ хэмээн багтан ярьж байна. 1998 онд анх одоо энэ компанид ороод трактор компани жолоочоор тэгээ одоо ер нь өнөөдөр хүртэл 20 гаруй жил тариа хурааж байна. Тэгээ өнөөдрийн хувьд бол яг машинтай бодлого хураагаад явж байна. Тэгээд найзгаа энэ намар авчираад найзтайгаа энэ намар ангийнхаа хөхтөө хоёлоо тариагаа хураагаад хамт олонтойгоо бүгдээрээ ингэж ажиллаж байна. Яг энэ компанид их олон жил ажиллаа би. Тэгээ энэ 20 жил ажиллачлаа. Тэгээд баггүй хугацаа юм байна. Одоо энэ хамт олонтойгоо ер нь л их одоо ижилсэн дассан
Тэгээ одоо ер нь бүгд л одоо бие биенийхээ сайн муу, сайхан муухай бүгдийг л мэддэг болчихсон. Одоо бараг л нэг хүн шиг л болж тээ. Тэгээд олон аварч тарай тарилаа олон намар хурааж байна. Би 2017 онд хөдөлмөрийн үндэт медалаар шагнуулсан. Тэгээ 18 онд болохоор манай компани Гурван Борхууд компаниас маань намайг 2 өрөө байраар шагналсан байгаа. Тэгээ энэ нь бол одоо энэ компанийнхаа удирдгууд болон энэ хамт олондоо маш их баярлж явдаг шүү. Тий. Гэж одоо энэ боломжийг ашиглаад харин энэ байгууллагынхаа хамт олондоо маш их баярлж явдаг гэдгийг дахин хэлмээр санагдаж байна тий. Ганц бүх механикийг нутгийнх нь хамт олон нь гарын дүүтэй техникт гарамгай сайныг нь багтан ярина. Дархан хүн бурхан ухаантай гэдгийг түүнээс олж хардаг гэнэ. Ер нь гурван борхуудчууд хөдөлмөрийн амт шимийг өөрийн гараар бүтээсэн хүмүүс. Ээлжлэх дөрвөн үйлрэлд газрын шимийг ард олондоо хүртээж яваадаа багтан ажилтг нь тэдэнд урам зориг өгсөөр иржээ. Компани удирдлагч хамт олонныхоо хөдөлмөрийг шударгаар үнэлж, урамшуулн зоригжуулж хамтдаа хөдөлмөрлөж явна. За сайн байна та. Монгол улсад татвар газар эзэмшсэний түүхэн ой энэ жил болж байна. За таны хувьд одоо хэддэх намартаа тариа хураалтанд оролцож байна? За одоо Мөхтөж сангийн аж ахуй одоо 85 зэрэгээс салгаж ирэл. Тэгээ дараах тэргэмээс одоо 34 дэх жилд ажиллаж байна. Тариаланч та бүхний ажлын хамгийн сайхан зүйл нь юунд байвд? Ер нь тариаланч хүний жаргал зовлон ер нь та юу гэж боддог? За одоо энэ сайхан тариа хурааж явах хамгийн сайхан жаргалтай. Одоо миний үнэтэй ажил энийгээрээ бахархдаг. Энийгээрээ л одоо өөр хөхөд анилаа ихнэр хүчтэй ингэж үдий зэрэгтэй авны гадар тариалан ингэж үр шимэл гэж ойлгодог та. Тариалан шүний хамгийн сайхан жаргал бол мэдээж хавар тариалтанд гарахад их сайхан байдаг тийм ээ. Зундаа бид нар одоо уламжлалтасаараа урагшаа хийгээд явдаг. Үнэхээр намрын хураалт бол одоо үнэхээр бүх хүний сэтгэлийг хөдлөгдөв тийм. Тариа будаага одоо мэдээж ариун хураагаад авцсны дараа бол одоо бүхэл одоо компани хамт олноороо бол баяртай байдаг. Энэ маань бол бидний одоо үнэхээр одоо жаргал тийм ээ. Энэ одоо бидний ажил амьдралын маань энд бидний одоо зарцуулж байгаа цаг хугацааны хувьд ч гэсэн мэдээж одоо бүхэл насаа энд зориулж байна. Тэгээд үнэхээр авсан тариа маань их байх юм бол бидний одоо жаргал эндээ л байдаг. Тэгээд сайхан тариа хураагаад авах сэтгэл хангалуун байх энэ төр бол одоо бидний жаргал эндээ л байдаг. Намар тариа хураасны дараа л энэ байдаг. Да сайхан байдаг да тий. Тэгээд налгар намрууд ингээд энэ жилийн хувьд бол үнэхээр сайхан намар болж байна. Үнэхээр сайхан урт намар болж байгаа учраас бид нар бас тариа будаага одоо хурдан шуурхаа хурааж авч байна. Тэгээд энэ маань бол үнэхээр биднэрт бол одоо байгаль үнэхээр энэ намар бол аюул сайхан таатай сайхан намар байна тий. Тэгэхээр бид нар бас манай хамт олон их баяртай байгаа. Сайхан хуурай будаа хурааж авч байна тий. Энэ хүнийг хүрэл төмөр гэдэг. Гурван Борхууд компани төдийгүй булган нутагтай суутай тариаланч. Хөдөлмөрч байдал даруй зангаар чимсэн энэ хүн 40 хавар 40 намар нэг ч удаа хаврын тариалалт намрын тариа хураалтыг алгасаж үзээгүй ясны тариаланч. Нас хэвийж тэтгэвэрт суулаа гэд тэр гараа хумхаагүй. Өдөөч залуус дүүнэртэйгээ шуугилдан багжаа хангинуулан засвар үйлчлэгээ хийж комбайнаа жолоодож 40 дэх намрын тариа хураалтаа оролцож явна. Хантай одоо бид нар одоо хантай усрын бригад энэ ч 143 гараач бүрдэнгийн 143 гэж байна. Бүрдэнгийн 143. Яг ер нь бол хантай тариа тэр шинжлэх ухааны үндэстэй гэдэг тарийг хизээ эхэлсэн юм байна. Урал төмөрх. Магсарчуу сангийн аж ахуй юу? Тий, магсарчуу сангийн аж ахуй юм. Хантай нэгдлийн дараа сангийн аж ахуйсан бай таарна тий. Тий, хантай байгуулагдал. Тий, сүүлд яг магсарчуу сангийн аж ахуй гэж байгуулагдал тэгэл хантай чинь юу болсон? 70 онд л юм байна тий. 79 онд. Та хэдэн оноор ирв энэ чи? Би 80 онд энд ирсэн. Одоо хэдэх намраа ургац хурааж байна да. Одоо би яг 40 дэх намрынхаа ургацыг хураагаа сууж байна да. За. 40 намар одоо энэ ногоон улаан компаниудтай л үзлээ да. Өөр
Хуучны компаниуд. Тэгээ хуучны компаниудтай товд үзсээр байгаа л. Тэгээ одоо дэвшилт намрынхаа тариаг хураагаад явж байна. Улсаас ямар гавьяа шигнэлтэй байна одоо? Улсаас би чинь Атрын 40 жилээр алтан гац одоо аваад 99 он тийм ээ? 99 он. Тэгээд 2009 онд Атрын 50 жил. 50 жилээр хөдөлмөрийн гавьяаны болон тэгээ одоо авсан. Тэгээ одоо 19 он болчих. Атрын 60 жил. Одоо Атрын 60 жил болох гол тэгэл. 40 жил тариа ураачаад байж. 40 жил тариа ураачаад. Яг энэ нотгорт гэж байна шүү. Яг энэ нотгорт. Би яг 80 онд Темс төгсчл одоо сая энэ усрын баригад гэдэг дээр ирж исэн. Нямдаа механик гэдэг хүний гар дээр ирж исэн. Тэгэхэд ч одоо манай усрын баригад ч одоо 10 гаруй компанитай 10 гаруй компани жолооч та бас 10 гаруй тракторын жолооч та том баригад байсан дээ. Нэг 2000 3000 төр хөрөг тарьдаг байсан дээ. Усрын баригад тэгээд яг 80 онд иржсэн анхны тэр 10-аад өөрийн үеийн залуучуудаас ч одоо хин байна гэж одоо ч одоо хантаад одоо Шижир Баатар гэдэг нэг залуу байна. Залууч гэхдээ өөрхөө өвгөн болцснаад шиг нэг өгшин байна. Шижир байна. Тэгээ одоо энэ хутагт хишгнэм гэдэг нэг залуу байна да. Одоо өшөөч хүн алга байна да энэ аваарч одоо. Энэ хонгорт баасан сүрэн гэдэг нэг залуу өвгөн байгаа. Залуу гэж ярьж байгаа. Тэр үуч одоо залуу ярьжсэн болохоор дэг. Одоо залуу гэж ярьсан дээр багтаа. Тийм баг та. Тэгээ залуу гэж. Атрын 60 жил болж 60 жил бол хугацаа юм. Хугацаа би энд чинь одоо залуу бас хугацааных. Би 25 настай л ярьжсэн юм да. За эдгээр сайхан залуу. Тий. 25 таа ярьжсэн. Одоо 65 хүрч байгаа. За. Гурван Борхууд компани гэсэн үг шүү дээ. Тэгэл хамтаа тасаг. Хамтаа тасаг. Тэгээ Гурван Борхууд компани болоод тэгэл компани гэж яагаад тэгээд Гурван Борхууд болсон бид нар. Бүх үеийн тарь ажиллагчтай одоо энд ажиллаад одоо энэ сүх байна. Одоо нэргүү байна. Тэгээд сүүлийн үед нь лавгтаа ажиллаж байна. Энэ дор бавгар сүхэ гэдэг бас нэг миний нэг шав байгаа. Бас сайн явж байгаа. Миний шавнэр уг нь мэдлэг сайтай. Одоо надад заагаад ах болсон байлээ. Сайхан залуучуудтай ажилласан би. Сайхан хөгчүүтэй ч ажиллаж байсан. Хөгчүүдээс мөн одоо ирсэн хөнгөө болж энэ одоо юу булганд одоо даваасран гэдэг нэг өвгөн байна да. Одоо 80 хүртсэн байлгаа болоо да. Тийм хөгчүүдтэй ажиллаж ялаа сайхан. За тариалан чиний хамгийн сайхан одоо тариагаа хураагаад тарьдсан тариагаа хураагаад явж их сайхан байдгүй. За тэгээд бүр хамгийн сүүлийн баалыг авчаад зогсож явахт за тэр үуч сайхан жаргалтай байдгүй маа. Ер нь л тэгэл одоо хамгийн сүүлийн баалыг авд дуусчаа тэгээд талбайхаа гадаа зогсоо компанийнхаа шорогны ганц нэг унгаагаа зогсож явахт ер нь л гоё шүү дээ. Хаврын тариагаа тарь дуусчаа зогсож явах бас нэг сайхан. Ер нь тэгээд тариалан шүнжээр зовлон ихтэй. Техник эвдэрнэ, бороо цас тэгэл мөндөр хяруу гэдэг ер нь л тэрний зайг олж л одоо тэгэл тариагаа тарьж тариагаа хурааж авна гэдэг бол ер нь тэгэл тарилан ч хүний ер нь тэр нэлээл ухаан шаардсан ажил байдаг юм да. Тэгэл тариа засвартаа орчхороо зэрэгэл тэгэл ер нь тэгэл засварыг л сайн хийчих юм бол уг нь бас учиртай. Ер нь засварыг хийн гэдэг чинь бид нар сангийн аж ахуй гэж байх чи одоо хавар 3 сар гихчил бүх засвар ер нь баг эхэлсэн ихэнх дууссан тийм байдаг байсан. За комбайн засвар гихчил наадмын дараа тэгэл комбайн засаад орчихно. Тэг засж явах чинь сайн засчихсан ер нь. За ер нь баг бүх шааргаа үзчихдэг. Тэгэл бүх юмаа ер нь задлаад үзчихдэг л байсан юм да комбайн ер нь. Сайн ч байсан, муу ч байсан тэгэл бүх юмаа үзсэн байхад бол комбайн бол нэг намартаа бол ер нь гайгүй шүү. Тэгжил явж ижил тариагаа хураандаа түүнээс биш энэ жил явж исэн за энэ жил явчихна гэд явах юм бол явахгүй хотлаа. Хантаа хувьцаат компани гэж би тэд ажиллаж исэн. Шижиргээд одоо Батаа гээд одоо энд малчин болцсон одоо нэг хүүгийнх нь гэр энэ байна. Тэр миний шав байна. Ер нь бид нар энэ сайхан ажиллаж байсан тий. Энэ хотгордоо ер нь л гайгүй ажилтдаг улсуудын тоонд орж ирсэн дээ. Тэгэхэд чинь 6 салаа болсон компани захирлаж байгаа ирсэн төр байсан үед одоо бид манай салааж ер нь гөнгүүл байсан л гэж яваад. 90 онд Атрын 40 жилээр
Манайхаас их өндөр урт авч ирсэн. Тэр үед бол толгойлж ирсэн гэх юм. Толгойлж ирсэн. Толгойлж ирсэн. Тэр Тэр чинь манай 6 салаа гэж хоорондоо уралдаал уралдаантай ажиллагчдад тэр нэг 10 гаруй жил уралдаанд бол хамгийн дөрөнд хөр төмөр ахал дөрвөлжлээ гэсэн юм. Дурсамжтай л да. Залуучууд олон байна уу? Батрын 40 жилээр чинь манайх гэсэн 3 алтан гацс авсан. Гуруулал манай нусрын баригад дээрээс авсан. Манайд багш Даваас уран багш авсан байгаа. Би авсан байгаа. Бадам жунаа гэдэг авсан байгаа. Тэгээд хөдөлмөрийн хүндэт медалисын төвдөн дорж авч ирсэн. Өөр хинж авч илээ дээ. Төвднөр тэгтээ. Манай усрын баригад чинь өгөөжтэй сайхан нутг байгаа юм да. Би уг нь Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын хүн юм байна. Тэгээ энэ нутаг дээрээ одоо 40 жил болчихсон байна. Энэ одоо миний ач байна. Миний хоёр дахь хүүгийн одоо 5 дугаар анги. Тэгээ өө дээр яаж камбанч болох гэж байна. Камбан донд гэдэг. Камбан донд гэдэг. Дөчин хавар дөчин намрыг тарийн талбайд үзсэн Ахмад механик жуулч хүрэл төмөр ахаасаа ихийг сурсан залуус өдгөө хамтран зүтгэжтэн. Хүрэл төмөргөөч үе үеийн сайчвал үеийн Ахмад тариаланчтай багтан ирнэ. Өдгөө тэрээр олон арван шавьтай тэднийхээ нөхөрнч багшинч зөвлөхөнч болжээ. Энэ компаниг одоо бас 10 гаруй жил барьчлаа да. Энэ компаниг 10 гаруй жил барьчлаа. Тэгээ энэ компанид ирээд би одоо энэ хүндэч миний амьдрал өнгөрсөн дөө. Би одоо хантаад ирээд тэгээд одоо намайг ингэж их сайн ажиллахад бас миний нэг ард байдаг манай эхнэр. Тэр бол одоо миний ернээс ганц төшиг. Над миний одоо 3 банд нэг охин төрүүлж гисэн над. Тэгэл ар гэрээ ажиллаж ирэн тэгэл тариаланчийн хүнд бас хэцүү шүү дээ. Тэгэл намар гарна, хавар гараал тэгэл ирнэ. Яа чин тэгэхэд миний ар гэрээг авч явдаг би хандаа болгоц маш их баярлж явдгаа бас нэг хэлчихье. За тэгээд одоо намайг одоо манай удирдлагууд над одоо их сайн одоо надыг одоо баян дэмжиж тусалж явдаг. Эднэртэй бас би их баярлж явдаг юм. Тэгээд одоо энэ хэдэн дүүнэр байдаг юм аа. Одоо энэ 2 сүхэ байна. Тэгэл одоо надтай цогтой ажиллаж байсан сайхан нөхдүүд байсан одоо тэднэрийг одоо бас их дурсаж явдаг юм одоо. Тэгээ зарим ч одоо бурхныхаа оронд очсон байгаа. Тэгээ одоо намайг бас харж л байдаг бах та. Энэ маань одоо ингээд явж л байна даа гэдэг. Эвтгтэр уржтэр надтай манай нэг жолоочийн хүүн тааралчаад намайг тэгс. Хөөе хүрлээ ах та чинь бас төлхөөрөө даахтага байгаа юм уу гэд надад шоолоод байгаа. Темирхүү юм их болдго юм аа. Тэгээд одоо энэ тариан талбайд л одоо ахихын амьдрал өнгөрлөө дөө. Дөчин хавар дөчин намар энэ хүнийг зорж илээгээгүй улам эрчилсэн. Одоо тэр трактор компани тор хийх чимээг хандахгүй сайн механик. Тариан талбайд бол нүд гүйлгэн хараад л болцчийг нь гаргахааргүй сайн технологич механик жуулгч болжээ. Амьдрал ажил хөдөлмөр хүнийг ийм бэлтгэдэг ажээ. Трактор компани гэдэг хүн бол ер нь за тэгээд эн чинь одоо нэгээс нэг үйлдвэр явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгтэл одоо ер нь за тэнд нэг шаарыг хайлжтай гэдгийг л ер нь тэгэл явж байгаа л ер нь чимээгээр л мэдэн штэ. Тэгээд слесэр болно, засварчин болно, инженер болно, агроном болно. За ер нь тэгэл бүх юмыг мэдэн дээ. Одоо энэ хүнтэй ч одоо 40 жилийн газар тарилантай нотлцохоор одоо 40 дэх намраа явж байна. Тэгэхэд бол ер нь за энэ бойлыг нэг хавар үрэлгээ хийсний дараа ингээд бойлоо ингээд шалгах. За энэ бойлыг нэг тиймэрхүү үрэлжчтэй. За энийг нэг тийм үрэлжчтэй гэдэг ер нь. За эндээс нэг тэр вакцины будаа авчих байх. Энээс тэр вакцины будаа авчих байх гэдэг юм тэгээд нүдэрээ хараад ер нь вакцаалдан доо. Ерөөсөө нэг жил өнжиж үзээгүй. Энэ тэгэл одоо би чинь тэтгэвртэй гарлаа гэд тэрнээс хойш одоо 4-5 жил явчихлаа шүү дээ.
Би 55 таа хүн тэтгэвртэй гарсан л да. Тэрнээс хойш явж явдгаа 60 хүрээ тэгээд за одоо ахын ч одоо болидаа гэсэн. Тэгээ болж чадахгүй тэгэл явсаар гал одоо 5 жилдээ явчихлаа гэж. Тэтгэврт гарснаас 5 6 жил явж байна. Би тэ атын 40 жилээр нь алтан гад зодан аваад 50 жилээр нь хөдөлмөрийн гавьяаны улаан төгөө одоо авсан. Тэгээ одоо 60 жилийн үзэл тэгэл одоо ёстой зоодог тайлах санаатай л байна. Чадах юм уу яах айгууд бол хойтон бас явж иж мэдгэл байна. Эднэртэй шаалуулаад Хөдөлмөр хүнийг бүтээсэн гэдэг. Түүн луга хөдөлмөр бүтээлийн 40 жил өөрөө хүрэл төмөр гэх энэ эрхмийг бүтээжээ. Ингэртээ сайчуудын одон ялалзуулж, тархинда ухаан туршлага хоригдлуулсан даруухан инех хүрэл төмөр байгаа нутгийнх нь байгуулах хамт олон гавьяатын интэй механизжуулагч хэмээн багтан ярьдаг. Түүний шавнар Монгол орны 408 захист атар газар эзэмшин хүн ардынхаа хүнсний хэрэглээг ханхаар чарваан ажиллаж байгаа бол хүрэл төмөргөөч тэднээсээ хоцорлов ийхүү 40 дэх намрын хаан Таряг хураан ногоон комбайна хөнгөнүүлэн өглөөнөөс үдэш нар шингэтэл тариан талбайдаа нэмсэглэн явна. Энэ л хүмүүс Гурван Борхууд компани амжилт бүтээлийн гэзэд тэднэрээ багтах компани удирдлагууд улам ихийг бүтээх хориглон хүсэл тэмүүлэлээр дүүрэн урагшилж байна. Тэднэрээ багтах компани удирдлагууд улам ихийг бүтээх хориглон хүсэл тэмүүлэлээр дүүрэн урагшилж байна. Манайх бас олон сайхан залуучууд ажиллаж байна. Олон сайхан бас ахмад зүтгэлтэнгүүд маань ажиллаж одоо бол гавьяаныхаа амралтанд амарсан хэдий ч гэсэн газар тариалангийнхаа үйлдвэрлэлийг 40 гаруй жил үйлдвэрлэлдээ ажиллаж байгаа. Шилгаажийн хүрэл төмөр мөн бас одоо лавгсрын ах маань бас энд ажиллаад бас олон одон медалуудыг аваад ингээд ажиллаж байгаа. 40 гаруй жил бас газар тариалангийн үйлдвэрлэлд ажиллаж байгаа гэдгээр нь бас бид бахархаж явд юм аа. Сүүлийн үед бол бас манай одоо бэсхвэ Махлайн ганцх гэдэг энэ хоёр залуу манаас энд ажиллаж байсан. Одоо Махлайн ганцх гэдэг залуу маань Гурван Борхууд компанид үргэлжлүүлэн ажиллаад механик, амун, тээврийн жолооч. За юм тариа комбайныг хороогаад ингэ явж байна. Нэргүү байна. Амун бас одоо бид нар бол энд үйл ажиллагаа эрхлээд олон хүмүүсийг бол ажлын байртай ажилдаа явуулж байгаадаа бол баяртай байгаа тийм аа. Өтөр маань бол бас зөө усаар бол ажиллаад ингээд бас бусдын адил улсын тэргүүний өтөр гэдэг шин чанараа хадгалаад одоо ингээд ажиллаад байж байгаа. Тарианаа ер нь бол бас энэ жил хатрын газар эзэмшиж шинжлэх ухааны үндтэй газар тариалангийн үйлдвэрлэлийг хөгжүүлсний 60 жилийн болж байгаа. 60 жилийн яваа өгтөж бид нар бас тарианааныхаа өндөр амжилттай байгаадаа бол бахархалтай байна. Үнийгээ ч гэсэн бас ард иргэд телевиз үзэгч та бүхэндээ дуулгаж байгаадаа баяртай байна. Гурван Борхууд гэдэг компани бол Гурван Борхууд гэдэг уулынхаа нэрээр нэрлэгдсэн шиг адил уул усныхаа нөмөрт энэ усныхаа шимийг өртөж хөрснийхаа бас ашиг шимийг өртөж сайн сайхан ажиллаж авч байгаа. Өндөр сайхан ургац авч байгаа. Тариачин мөн бас эвсэг сайхан хамт олонныхоо үр дүн ажилсаг энэ хөдөлмөрийнх нь үр шимээр бид сайн сайхан амьдарч улс нийгэмдээ одоо хүч хөдөлмөрөөр зарцуулж яваа гэж бас өөрийнхөө үүрэг оройлыг гүйцэтгэж яваа гэж ингэж үзэж байгаа. Ингээд та бүхэндээ баярлалаа. Та бүхэнд бас мөн нийт тариачд мөн бас энэ одоо бас таны телевизийг үзэж байгаа бүх ард түмэндээ сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Хатрын 60 жилийн амын төргийа гэж бодож байна. Гурван удаагийн улсын тэргүүний тариаланч хамт олон, 4 удаагийн аймгийн авраг тариаланч хамт олон, ийхүү Гурван Борхууд хайрхныхаа алдар сууг мандуулан монголчууд шинжлэх ухааны үндэслэлтэйгээр атар газар эзэмссэний түүхэн ойдоо хөдөлмөр бүтээлээр бэлэг барин хөдөлмөрлөж байна. Та бүхний хүссэн бүхэн биелж ажил хөдөлмөрт нь 10 төрөв мэт арвжин байхын эрхэм ёроолыг өргөе. Natera sarno